Балас бүр дэмждэг оролцоод балагц брууд нэг ихтэй би нөөрак эрт нэрийн шинэ хөгжүүлээд гэтээ амар гоё болсон билий. Гаргаж явахыг харахад ямар байсан бэ? Залхдаг байсан. Тийм ээ зүг. Хаяа байхгүй байсан ч болоосоо гэж боддог байсан. Байсан ч болоос. Яахаараа хоромч бидний сэтгэл санаа тайван байлгагүй байна. Тийм бодсон тийм ээ. Уугаагүй байхдаа, согтоогүй байхдаа байцуу харахгүй болгоно. Хэмнэн. Ёо нийлэхгүй. Яахаараа хоромч бүр нэг минут бидний сэтгэлийг тайван байлгагүй юм бодоо. Яагаад хүмүүс удаач гэсэн юм бодохгүй юм болоо. Тийм ээ. Та одоо төстэй. Хүлээж авах хэцүү ч гэдэг. Өөр шалтгаантай ч. Интэй таах зүйлээ шууд багнасанда аваас болж хэцүү байсан. Миний бодлоор тэтгэж контрол хатхи одоогийнхоос 10 жилдээ санхүүгийн боломжтой болсон ч та амарч шүрнө контрол энийг хараад эднэрийг маш их өрөвдөж Виномстын чи legendary what the fuck эднэр өвчин эмгэг хийх босоо залгуулахыг амрах шатхан гэж боддог юм баггүй юу? Үүнийг нөхөр ойлгоогүй бля юу тэгээд байгаа юм би нөхрийн хувьд энийг маш сайн ойлгож байна. Дэлчи Та юу гэж боддог вэ? ихнэрийг the fuck багаас амаргүй Biker. Би чанчлал зүрхгүй ч итгэдэг юм шиг байх хэрэгтэй. Тийм дээ. энэ тал дээр бол Автоматтай фифи гэдэг амх Нөхрийн тийдлээ. нөхрийн сэтгэлийг маш сайн За ойлгож тийм ч байна. одоо. Гэхдээ эхнэрийн энэ талыг ойлгохгүй Тэг би энэ дээр гонигдэр дараа нь хатсан яах вэ? тэнгүүтэй. Эхнэртэй дургу болох магадлалтай. Тийм учраас хийж байна. тийм юм шүү. 142-оор 142-оор би юмс дарах юм байна. Зүгээр л бачуураа дуудсан юм аа бачуураа. Хоёлаа хундаг юм уу? Баярлалаа. Зүгээр хоёр харагдсан шүү. Тэр муу. Би сайхан эмнэлэг хийсэн шүү дээ. Энэ тухай чамд хэлсэн та. За тэгэл та тавгүй байгаа гэж. Яадаг ч байсан тийм ээ. Тэр тухай ярьсан чинь би өөрийнхөө тухай яриад. Нэрчилсэн өөрийгөө яриад. одоо энэ угаас нэг ойлгохтэй юм битрэхгүй. Юу гэхээр Пей гэж байгаа. спайдер. Тийм болохоор маргаж байгаа. Лөө. Энэ бүхний хүлийн зөвшөөрөд байх гэж бодсон. Би салах шийдвэр гаргаад чамтай уулзсан шүү дээ. Нэрээ юу? Бүр нэг юм чинь Тэр өдөр эмнэлгээс гараад хотод нь явсан. би бүгдийг хийсэн. Тэгээд маш их хөвдөд жаахан суугаад амрыг гисэн чинь амууг бил үдэн хийгнэ. Тэгээд юу ч юм биш үү чинь би үдэн хийчихсэн. Чааваас гинэ. Тэгээд би эртээ хараад хамаг юм аваад ирсэн. Ийм хүнтэй яаж амьдрах юм бэ? Чамд би тийм үн цэлгүй юм уу? Би анх удаа үзсэн шүү дээ. Тэгэж их анх удаа ядарсан. Би чам тийм хэцүү байна уу? Хадам аавыг амьд байхад аатай амьдэрдэг байхад байхгүйгээд надад тэгж Зээлэ момойтраасан ч бүгдийг дуугүй өнгөрүүлдэг байсан. Намайг зөндөө зоддог байсан. Миний боомтойхоо ерд нэр хараагүй юм шүү дээ. Тэгтээ сервер одоо ирэхгүй одоо жил юу байна? Надад баярлалаа. Танай баярлалаа. Аав дэмжиж хандсан баярлалаа. Тийм шүү. Төрсөг байсан ч гэсэн хэцүү. Ганцхан. Хамт их юм энэ да. Ганцхан. Юу гэхээр би аавыг архины хамааралтай гэдгийг уулзахаар очсон өдрөө л мэдсэн юм л та.
танилцахаар өссөн өдөр аав маань миний санаж байгаагаар 8 шилээр уусан байсан. Миний санаж байгаагаар гэхдээ аавын ая талыг тааруулж чадах хүн гэрт нэг ч хүн байгаагүй. Тийм болохоор аавыг асрах хүн гэрт нэг хүн зайлшгүй байх ёстой байсан. Тийм учраас нэг гэрт амьдсан шалтгаан ч гэсэн Садам аавыг өөрийнхөө төрсөн Дээр цаавчин. хоёулаа хамт амьдрья гэж хэлээд Жижи. хамт амьдсан. Зүгээр угаасаа ингэ өгсөн намайг тийм өгсөн гэж зүр хийж та. Аав зөвхөн надад сайн Тэглэ бодохгүй тэглээ юу. явах үед гутлыг маань Одоо грайндинг цаг. хувь зэндүүд өгöd машиныг маань Танаргасаа тийм нэг төвчгээс өөр шаардлагагүй. тэгээд намайг зураг авалтанд явсны дараа хэцүү байна гэж гэрт арх авах шалтгаан. За трейд цаг. Одоо гэхлээр сервер бодлоо бодоолох гэж байна. Эцэгтэй. Замшлээ. Одоо л бодоолгож би сая ингээд таглаад контрол портал авсан. Одоо тэр портлоор бодоолох хэрэгтэй боттойгаа тэгээд тэгээд зэдлэг өгч хэрэгтэй. Тэг мөнгөөс зөвдөл мөнгө аймсгтэй. Тэгээд тийм юм гоо юм өсөж ингээд макс лев тулах пи. Тийм бүр юу ч бодож Ээж. Тэн нөө үзээд байгаа шоу гэж 3 дахь анги. Гайц гэж хэцдэг өнөө. Нөгөө алаш өгсөн. За. Spider Phoenix Rapper. Билимш. Яа. Одоо скулийг ямар мөрч бичсэн мэдлээ хардгаа. Элтэй юм шаарч юм. За зэхтлээ